За, бичлэгийг нь эхлүүлчихлээ шүү. За, манайхаа миний дэлгэц харагдаж байна уу? Харагдаж байна уу? Одоогоор 6 хүн орчихсон байгаа дах юм. 6 гэдэг чинь за бид хоёрыг хасаад 3 хүн байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тийм. Аа. Цааш нөгөө засвараа хийцэн байгаа юм. Тийм, болчихсон байгаа. За. Тэгээд юу гэж юм хөө? Аа, нөгөө Ганбат тэгээд манай ахлах мэргэжилтэй ах байдаг шүү дээ. Тэр одоо Сэлэнгэ аймагт дараад нь энэ сургалтаа хийгээд өгөөч гэж байна. А тэрийг төмрөө захиралтай ярина шүү дээ. За. Окей. Аа. Очроо даргаа, сайн байна уу та, өдрийн мэнд. Хүмүүсээ оруулаарай. Одоо бүгдээрээ сургалтаа эхэлье. Мэнд. Тэнгүүт чинь. Өнөөдөр сургалтанд яах вэ? Зүүн баян улаан хар хорин уян бүгдээрээ орох билүү? Эсвэл зүүн баян улаан эхлээд орохоор болж байна уу? Хар хорингоос хүн ороод ирсэн л байгаа юм байна, тийм ээ. За, 40 хүртэл хүлээе. Манайхаан хажууд хүмүүсээ бас хэлээд оруулчаарай. Яха нэрээ яаж болох вэ? Энэ л юм шиг. Хаанах байна? Би эндээс солиод өгөх үү? А 22 6. Хар хорин нэрээрээ гарч ирж гэнэ үү? Юу? Тийм байна, тийм байна. Хар хорин гэж байна. Аа. Хар хорингийнхан танай хүмүүс яаж байгаа юм бол одоо хэдэн хүн орох хэрэгтэй вэ? Уг нь за дөрвөн хүн биш ээ. Гурван хүн орох хэрэгтэй юм байна, тийм ээ. Нөгөө хоёр чинь яасан Би гурван хүн орох хэрэгтэй, хоёр нь хамтдаа орж байгаа юм. Аа, за. Тийм. Уянгаас хүмүүс орж ирсэн үү? Хамт орж байгаа хоёр хүн компьютертай юу? Шууд компьютер дээрээ нөгөө шивэлтээ хийгээ явна шүү дээ манайхаан. Ноутбук тавьж сууж байгаа. Дадлагын ажил байхгүй юу? Дээр очиж нөгөө Бат-Өлзий дээр очиж танилцуулах сургалт хийсэн шүү дээ. Одоо тэрний дадлагын ажил орох гэж байгаа гэсэн үг. Яг програм дээр яаж оруулах ёстой вэ гээд. Тэрнийг хийх гэж байгаа учраас манайхаан яг компьютер бусад зүйлээ бэлэн байлгаарай гээд сургалтын файл явуулахдаа бичсэн байгаа шүү дээ, тийм ээ. За, Уянга сумынхан яагаад орж ирэхгүй нь? Ядаж нэг нь орж ирээд мэдээд авчвал тэд нартай заагаад өгчнө гэж ойлгох юмсан. Очоод Би залгаад нэг залгаад холбогдоод өгөөч. Хэр. За, 40 болчихлоо, сургалтаа эхэлье дээ. Манайхан бэлэн байна уу? Миний дуу сонсогдож байна уу? Дэлгэц харагдаж байна уу? Байна уу? Дуу сонсогдож байна уу? Дэлгэц харагдаж байна. Аа, за, одоо тэгвэл сургалтаа эхэлье. За, ойн нөөц дагалт баялаг ашиглалтын цахим програм ашиглалтанд орсон тухай сургалтыг бол танай аймагт тэргүүл эхэлж хийж байгаа. Сая Бат-Өлзий сум дээр очиж програмын ерөнхий танилцуулгыг хийсэн байгаа. Одоо бол харин дадлагын ажил өнөөдөр хийгдэнэ. Өчигдөр бол уг сургалт орох хэрэгтэй байсан. Тогны хязгаарлалтын асуудлаас одоо жоохон хойшилчихлоо, хүлцэл өчье. За, тэгээд ерөнхийдөө бол та бүхэнд энэ миний харуулж байгаа слайдыг бол Viber-ийн үүсгэсэн групп дээр бол явуулсан байгаа. Энийг бүгдээрээ нээж харсан байх гэж бодож байна. Тэгээд энэ сургалтанд орохын тулд бэлдэх ёстой зүйлүүдийг бол бичсэн байгаа энд. Мэдээж интернет холбогдсон компьютер байх ёстой гэж бичсэн. Zoom-оор програм сургалт явах учраас Zoom бүгдээрээ суулгасан байх ёстой гэж бичсэн байгаа. За, тэгээд цахим програмд оруулах материал буюу өнөөдрийн хамгийн чухал дадлагын ажлын одоо бааз маань 2024 оны модон материал гарал үүслийн гэрчилгээ, нөөцийн гарал үүслийн бичиг, мод бэлтгэх эрхийн бичиг, нөөц ашиглах бичиг гэсэн энэ дөрвөн материалыг бол бэлдсэн байх ёстой. Энэ та бүхний гар дээр бол байгаа учраас одоо шууд энийг хараад дадлагаа хийгээд явна гэсэн үг. За, түрүү 7 хоногтын дөрөв дэх өдөр Бат-Өлзий Хужир сумдад хийсэн. За, энэ сургалт орох үеэр бол систем дээр зарим нэг өөрчлөлт апдейтуудыг хийх шаардлага гарсан учраас тэрийг бол нэмэлтээр хийж хөгжүүлж дуусгасан байгаа. Тэрийг бол өнөөдөр туршаад явна бүгдээрээ. За, ингээд өнөөдөр бол Зүүн Баян-Улаан, Хар барин, Уян сумдуудыг оролцуулах ёстой байсан. Зарим хүмүүс нь орж ирээгүй байгаа бол доо. Тэгээд бие биендээ дамжуулаад бас хэлээд өгнө үстэй. За, тэгээ мэдээ санал хүсэлтийн програмыг ашиглахтай холбоотой янз бүрийн санал хүсэлт гарах юм бол бүгдээрээ энэ доор гарч байгаа хаяг руу мэйл бичээрэй. Ингэж хөгжүүлвэл дээр юм байна гэдэг ч юм уу тий. Өөр ямар санаа оноо байдгийг програм дээр ийм асуудал гарч ирнэ гэдэг юм уу, энэ хаяг руу бичих юм бол бид нар хүлээж аваад цаг тухайд нь шийдвэрлэж өгнө гэсэн үг. За, эхний ээлжинд бүгдээрээ та бүхний утасны дугаараар өөрсдийн чинь аккаунтыг үүсгэсэн байгаа. Энэ системд нэвтрэх аккаунтыг үүсгэсэн байгаа гэсэн үг. За, тэгэхээр систем рүү нэвтрэх хаяг маань энэ хаяг руу орно гэсэн үг. Энэ хаягийг бүгдээрээ браузер дээр бичээд ороорой. Өөрсдийн утасны дугаарыг бичнэ гэсэн үг шүү дээ. Одоо энэ дээр жишээлбэл за Оюун сумын энэ Санжидмаа гэдэг хүний хаягаар бүгдээрээ нэвтэрч орж үзье л дээ. За, ингээд нэвтрээд орно гэсэн үг. Тэгэнгүүт ийм цонх гарч ирнэ. За, бүгдээрээ ямар ч гэсэн эхлээд нэвтрэлтийг хийгээд үзээрэй. Тэгээд нэвтрэлт хийгээд үзэхэд орж болохгүй янз бүрийн асуудал гарч байгаа хүн байвал хэлээрэй. Тэгэх юм бол тухайн үрд нь нэвтрэх эрхийг нь засаж өгөөд цаашаа явна гэсэн үг. Тэгэхгүй бол орж чадахгүй бол цаашаа дадлагын ажлыг хийх боломжгүй болчихно гэсэн үг. За, орж гин үү? Нэвтэрч орсон хүн байна уу? Байна уу? Хүн амт сонсож байна уу? Аа, орчихсон байна. Орчихсон байна уу нэвтрээд. А, бүгд рүү орчихсон уу? Хаяг нь нэвтэрч манайхаа гоё ярилцаад явахгүй бол болохгүй шүү. За, би энэ хүний хаягнаас гарчхаад үндсэн нөгөө админыхаа хаягаар ороод цаашаа үйлчлэлд яваа. 80 53 таны орохгүй. Тэгээд дэлгэцээ шеэрлэчихвэл манайхан дэлгэцээ өгчвөл бас их хэрэгтэй байна шүү. Яг 03 байна уу үгүй юу гэдгийг бас харахгүй болохоор ганцаараа яваад байгаа юм шиг тийм мэдрэмж төрөөд. Хар өрний Баатар сүрэнгийнх орохгүй нутныхаа дугаараар. Баатар сүрэн гэсэн үү? Тий. Энэ мөн үү? Мөн. 80 53 03 61. Гурван гэж хэлэх юм. Тэр чинь да. Хаягаар. 80. Энэ ямар дугаар гэсэн юм? Баатар сүрэнгийн хаяг бол орж шүү. 80 53 03 61 гэж дугаар ч мөн үү? Биш үү? Мөн үү? Аа, за, энийгээр нэвтрээд ороорой. Аа, Зүүн баялан байцаагч Цогцолмоогийн дугаар 3 бичигдсэн байх юм. Энэ буруу байна уу? Буруу байна. За, хэд гэсэн дугаар байгаа билээ? 99 79. Та тэгвэл дугаараа нөгөө Viber-ийн групп рүү явуулж одоохондоо яг үү энийг энэ юу кодоор нэвтрээд орчоо за. Би тэгээд сургалт дууссаны дараа энийг сольчихъя. За. За. Өөр нэвтэрч ороогүй орох боломжгүй хүн байна уу? Чи цаараа. Чи утсаараа шууд орчих. Нэрээ та бичээд өгөөрэй. За, бичиж байгаа юм да. Viber дээр. Нэрээ зэрэг нэ. За, бусд хүмүүс орж байгаа хооронд эсвэл сольчихъя доо. Ороод бичтэй. Миний хөдөө Орж болохгүй хүн байна уу одоогоор яаж юм? За, чи нэ алдахыг хий гэсэн. Миний нэвтрээд явчихлаа. Яаж юм бэ? Та одоо саяныхаа бичсэн. За, би Цогцолмоогийн дугаарыг сольчихлоо шүү за. Тэгэхээр одоо Чи яг үндсэн дугаараар ороорой. Яаж байгаа юм ямар За, өөр орж болохгүй хүн байгаа юу? RP цэг forest цэг go цэг юм байна. Зургийн яасан бэ? Зургийн дугаар. ERP цэг forest цэг go цэг. Энэ хаягаар л орно гэсэн. Би энийг линкийг Viber-ийн групп руу явуулчихъя. Энийг шууд линк энэ дээр шууд дараад орчих. Үү. Би чи 99 92 80 алдахын дугаар зөв байна уу? 99 2 80. Хаа ч болж байна. А, манайх болж байна уу? Орчихсон уу бүгдээрээ? Орцсон 100 баялан сум орж болж байна бүгдээрээ. За. За, сүүлд орсон. За, тэгэхээр манайхаа энэ нэвтэрч оронгуутаа өөрийнхөө энэ профайл хэсэгт ороод өөрсдийнхөө мэдээллийг солиорой за. Миний профайл гэдэг хэсэг рүү ороод энэ дээр регистрийн дугаар, утасны дугаар энэ дугаараа бичээд пассворд энэ тэрийг бичээд зураг хөргөө оруулаад Миний профайл гэсэн. сайхан янзалчаарай за. За, тэгээ одоо цааш явъя да. Хана миний. А, энд мэдээлэл оруулаарай. За, та бүхэн. Ерөнхийдөө бол энэ дэлгэц харагдаж байгаа, тийм ээ. Яг эхний нүүрэн дээр чинь. Энэ бол ерөнхийдөө бүх мэдээллийг хянах зориулттай dashboard буюу хяналтын самбар байгаа. За, эхний ээлжинд бид нар нөгөө бүртгэлийн хэсгийг үүсгэх хэрэгтэй байгаа. За, бид нарт одоо аж ахуйн нэгжийн бүртгэл гэж байгаа. Мод бэлтгэдэг аж ахуйн нэгж байдаг, эсвэл иргэн байдаг, тийм ээ. Ийм хоёр хэсгийг заавал эхлээ бүртгэлээ хийж эхлэх ёстой. За, жишээлбэл энэ дээр бол өнгөрсөн нөгөө Бат-Өлзийн сум дээр сумаас болон мод бэлтгэх зориулттай компаниудын нэрийг ингээд оруулсан байхгүй юу. Тэгээ бид нар компанийн нэрийг оруулахдаа нэг зүйлийг тохирсон юм. Энэ компанийн нэр ингээ олон янз бичигдсэн байгаа биз. Зарим нь хоёр талдаа кавычктай, зарим нь кавычгүй шууд бичигдсэн байгаа штэ. Тэгэхээр бүгд ийм үг нь кавычктай бичвэл дээр юм уу гэж тохирсон. Тэгээ манайхан дандаа кавычкгүй л оруулсан байна. Та нарт аль нь дээр байдаг вэ ер нь? Кавычктай бичсэн дээр юм уу эсвэл кавычкгүй бичсэн дээр байдаг юм уу? Кавич гэдэг нь хоёр талдаа байгаад байгаа энэ хоёр дуслыг хэлээд байгаа шүү дээ. За, тэгэхээр ерөнхийдөө бол нэрээ ингээд кавычктай бичвэл амар гэдэг байдлаараа бид нар тохирсон байгаа. За, эхлээд бүгдээрээ юу яа? Шинэ бичлэлтээ хийгээд одоо нэг компани бүртгэлийг хийж, мод бэлтгэх компани бүртгэлийг хийж эхлэе. А одоо нэр энэ өнөөдөр сургалт орж байгаа гурван сум чинь аж ахуйн нэгжид мод өгдөггүй гэсэн, тий, дандаа хувь хүмүүс байдаг гэлүү, тий. Аж ахуйн нэгж бэлтгэдэг сум байдаг билүү? Мод бэлтгэдэг. Зүүн баялан иргэн талд чинь дээ. Аж ахуйн нэгж байхгүй. Байхгүй юу? Байхгүй. Тэгэхээр тэгвэл Бат-Өлзийд аж ахуйн нэгж бичнэ дээ. Аж ахуйн нэгж бүртгэдэг гэдгийг ерөнхийдөө за яг ирээдүйд магадгүй хэн нэг нь аж ахуйн нэгж бүртгэх боломжтой байж магадгүй гэдэг үүднээс энийг зүгээр тэгвэл танилцуулан явчихъя, тийм ээ. Энэ бол аж ахуйн нэгжийн бүртгэлийг хийхдээ бол бүгдээрээ мэдээж байгууллагын ангилал гэдэг дээрээ мод бэлтгэх ч юм уу, тий. Тэгээд олон төрлийн ангиллууд байгаа. Жишээл ойн дагалдах баялаг ашиглах гэж байгаа бол үгүй гэдэг ингээд. За, тэгээд энэ дээр мэдээж байгууллагын нэрийг бичнэ гэсэн үг. Аа тэгээ байгууллагынхаа төрлийг бол эндээсээ сонгочихно гэсэн үг шүү дээ. Ямар ямар төрөлтэй юм гэдгийг сонгоод ингээд явчихна гэсэн үг. Тэгээ регистрийн дугаарыг компанийн регистрийн дугаарыг оруулаад, за захирлын нэр, овог, холбоо барих утасны дугаар, тэгээ бүртгэлтэй хаяг гэдэг нь тухайн байгууллагын бүртгэлтэй хаягийг оруулна гэсэн үг. За, тэгээ дэлгэрэнгүй хаяг гэдэг нь энэ компани яг дэлгэрэнгүй хаягийг нь энд нь оруулаад хадгалчихна гэсэн үг. За, энийг бол ерөнхийдөө танилцуулах байдлаар явуулчлаа. За, дараагийнхаа асуудал бол иргэний бүртгэл гэж байгаа. А түрүүчийн хичээл дээр нэг андуурагдсан зүйл гарсан, энэ худалдан авагчийн бүртгэл гэдэг зүйл дээр иргэнийг оруулсан асуудал байгаа. Энэ бол биш юм байлээ. Энэ юу вэ гэхлээр одоо за Өвөрхангай аймгийн Хужирт сумаас нэг мод бэлтгэлийн компаниар ч юм уу хувь хүн гоожингоороо мод аваад Улаанбаатар хот нэг газар хүргэлээ штэ. Тэгэхэд давхар нэг бичиг явдаг, тийм ээ. Тэр нь бол энэ худалдан авагчийн бүртгэлийг үүсгэж одоо тэр модтойгоо давхар хамт явдаг одоо гарлын бичиг гэдэг юм уу да, тий. Тэрийг нь хэлж байгаа юм байлээ. Тэрийг бүртгэх хэсэг юм байлээ шүү. За, одоо яг бидний үндсэн хэсэг бол энэ иргэний бүртгэлийн хэсэг байгаа. Энэ иргэний бүртгэлийн хэсэг бол яг одоо танай суман дээрээс хэн гэдэг хүн хэдэн тонны ямар мод бүртгэх вэ, юу бэлтгэх эрхтэй вэ гэдгийг гоож нь тэр иргэний гоож нь бүртгэлийн хэсгийг энд оруулна гэсэн үг. За, тэгэхээр манайхан надад нэг өгөгдөл хэлээд явах уу? Би энэ дээр давхар шивээд явъя. За, нэг иргэнд өгсөн гоожин 2024 онд хэн нэгэн иргэнд өгсөн гоожингийн мэдээллийг надад хэлээд өгөөч. Байна уу? Байна. Байна. За. За, хэн хэлээд өгөөрэй. Энэ дээр цуг хийгээд явчих тийх үү? За. За. Хэн овогтой хэн гэж хүнд гоожин өгсөн бэ? Мод бэлтгэхийн гоожин. Энийг л Тэрэн жавын үгүй. Хэн гэнэ? Тэрэн жав овогтой өвгөн. Оо, Эрен жав гэсэн үү? Тэрэн жав Аа. овогтой өвгөн. Цэрэн жав овогтой хэн гэнэ? Жоохон чанга ярихгүй таны дугаар. Өвгөн хүү. Өвгөн хүү. Өвгөн хүү. За, регистрийн дугаар нь Хагас К. Тийм үү? Хагас К. За. 78 08 10 16. 10. Аа, энд орч. 10 16. 16. За, утасны дугаар нь хэд вэ? 98 32 87 89. 87 99. 99 үү? 99. За. Хаанаас бэлтгэх вэ? Хаанаас? Мод бэлтгэх бооч. Газар нь Нударга. Үгүй, сум. Зүүн Баялан сум. Зүүн Баян-Улаан. Тий. Зүүн Баян-Улаан. Аа, за, ингээд сумаа ингээд шууд бичээ сонгочихно гэсэн үг шүү дээ. За. За, тэгээд хэрвээ Уянга гэх юм бол энэ дээр Уянга гэж бичнэ, тийм. За, дэлгэрэнгүй гэрийн хаяг нь Хөдөө Дүгний өвөр гэж 5 дугаар багийн Дүгний өвөр. За, дууг нэг нь бичлэх. Өвөрхангай аймгийн Зүүн Баян-Улаан сум. Аймаг. Зүүн Баян Зүүн Баян-Улаан сум 5 дугаар баг. 5 дугаар баг гэсэн үү? 5 дугаар баг. 5 дугаар баг. Дүгний өвөр гэдэг газар. Дүгний гэсэн үг. Дүгний. Дүгний. Дүг Д У Дүгний өвөр. Үүрэг харуулах юм. Дүгний. Аа, Дүгний өвөр. Үүрэг харуулах юм. Дүгний өвөр гэсэн үү? Тэ. Аа, за. За, машины номер нь шаардлагатай бол байна. За, яг ард нь биш болно шүү дээ. Тийм ингэсэж байгаа ч юм. Аа, за. За, тэрийг нь та нар яг энэ дээр бол тодорхой биш. За, ингээ хадгалчихна. Энэ бол тухайн иргэний мэдээллийг ингээ хадгалж байгаа гэсэн үг. За. За, ингээ бүртгэл оруулчих чинь. За, энэ бүртгэл ингээд энд ингээд та бүхний оруулсан бүх хүмүүс чинь ингээд доош ингээд явчихна. За, сая бас нэг хүн оруулсан байна. Дуламжаа гэдэг хүн бүртгэсэн байна шүү дээ. Энэ даваа огтод даш дондов гэдэг хүнийг те яг ингээд оруулж ийн гэсэн үг. Тэгэхээр та энэ үсгийг томоор бичүүлэх зүгээр шээ за. Жижигээр бичсэн байна шүү дээ. Регистрийн дугаарыг нөө том үсгээр бичүүлэх зүгээр. За, яг бид нар энийг програм дээр автоматар шууд том болгодог болгоч болно. За. За, тэгээ ерөнхийдөө бол ингээд иргэнээ оруулсан гэсэн үг. За, тэгээд энэ дээр эрхийн бичгээ үүсгэх хэрэгтэй болно гэсэн үг. За, түрүүн бид нар нөгөө нэг компани үүсгэж байхад Аа. нэг асуудал гарч ирсэн шүү дээ. За, яаж байгаа тэр чинь энд түрүүчийн хичээл дээр байна уу? За. Интернет байхгүй болоо чи. Одоо юу гэж заа чинь? Тэгээд гойжин бич. Бичийн бич. Гойжин оруулах. Гоожингоо яаж оруулж байна? Одоо наадахаас болж байгаа. Ямар сан гарсан бол тийм. Бараа юм шиг дээ. Юу юм? Дандаа хүн дөрмж Сомон чи наахаа нэг гоё юм чи. Ямар сомон бэ танай тэр чи? Нөгөө нэг юу байхгүй. Интернет байхгүй чи. Нөгөө юу лээ нэг туулайтай сав. За, одоо За. Мод бэлтгэлийн гэрээний асуудал гэж байгаа шүү дээ, тийм ээ. Гэрээ бол дандаа байгууллагатай хийдэг учраас бол өнөөдрийн сургалтанд бол орохгүй байх гэж ойлголоо. Түрүүн дандаа иргэнтэй хийсэн гэдэг утгаараа, тийм ээ. За, энийг бас тэгэхдээ танилцуулчихъя. А танай сумдаас хэрвээ янз бүрийн байдлаар мод бэлтгэлийн гэрээ хийх юм бол гэрээнийхээ төрлийг сонгоод гэрээний дугаараа оруулаад гэрээний огноо буюу хэзээ хийгдсэн огноогоо оруулаад хаанаас мод бэлтгэх гэрээ хийгдсэн тэр байршлаа оруулна гэсэн үг. Тэгээ ямар компанид оруулсан гэдэг. Түрүүн нөгөө оруулсан баахан компаниудын мэдээлэл энд автоматар ороод ирчихнэ гэсэн үг. Одоо энийг гойжин гэж за. Тэр эндээс компаниа сонгоод энэ дээр нөгөө гэрээнийхээ хуулбарыг PDF файлыг татаж оруулаад PDF update хийж өгөөд тэнгуүтээ энэ дээр гэрээнийхээ тэмдэглэл дээрээ бол за одоо Бүх хүмүүс аймгийн иргэдийн төлөөлөгч төдийн төдүгээр өөр сумыг бид нар татахгүй юм тийм тийм газраас төдөн метр кубийн мод бэлтгэх гэрээ байгууллаа гэдэг тэмдэглэлийг ингээд энэ дээр сайхан биччихнэ гэсэн үг. Тэгээ хадгалчихна. Хадгалчихангуутаа автоматар энэ дээр ингээд гараад ирнэ гэсэн үг шүү дээ. Түрүүн бид нар оруулж ирсэн файлууд энэ байгаа гэсэн үг. Ингээл өөрөө энд байгаа энэ QR код бол дахиж. Давтагдахгүйгээр үүсэж байгаа QR код гэсэн үг. Энэ тоогоор хэзээ ч дахиж давтагдахгүй гэсэн үг. Ийм байдлаар энэ үүсгэж байгаа гэсэн үг. За, дагалт баялаг ашиглах гэдэг дээр энэ нөгөө самар жимс зүүдлэхтэй холбоотой тий гэрээнүүд оруулна гэсэн үг. Яг түрэг ч юм уу адилхан. Шууд гэрээ юм уу, гурвалсан гэрээ юм уу гээд регистрийн дугаараа оруулаад, огноогоо оруулаад гэрээ хийх байршлаа оруулна гэсэн үг. Тэгээ мэдээж компаниас онгоно. Гэрээ байгуулсан дүнгээ бичнэ. Одоо энэ дээр бол нэмэлт нь бол энэ дүн гэдэг зүйл орж ирж байна. Аа, тэгээд гэрээнийхээ файлыг PDF болгож бэлтгэсэн файлуудаа дуудаж оруулна гэсэн үг шүү дээ. Ингэж оруулаад тэгэл энэ дээр нөгөө тайлбараа дахиад бичээл оруулчихна гэсэн үг. Самар жимс энэ тэр бэлтгэх тийм гэрээ хийгддэг юм уу танай сундад? Өнөөдөр сургалт орж байгаа гурван сунд. Самар хийгддэг. Самар хийгдэж байгаа юу? Хийгдэнэ. За, тэгвэл самрын гэрээс оруулж үзэх үү? Самрыг компанитай байгуулж байгаа юу? Компанитай. За, тэгвэл эхнээсээ одоо энэ бүртгэлээ үүсгэн гэсэн үг. Аж ахуйн гэж. Ямар компани дээр самрын юу вэ? За, мэдээлэл хэлээд өгөөрэй. Энэ дээр чимээ юу шивээд явчих. За, ямар байгууллага? Та нэг гэрээний юу хэлээд өгөөч? Мэдээлэл. Одоо хэлээ. Байна уу? Nord Road. Nord Road уу? Тий. Nord Road компани мэдээлэл энд орчихсон байгаа даа. Түрүүн чи өөр юм уу? Та чи ингээд ямар сумаас холбогдож байна? Батлсан уу? Аа, Бат-Өлзийн сум чинь тэр түрүүчийн дөрөв дэх өдөр ороод бид нар оролцсон байхгүй юу? Тэгэхээр өөр бусад гурван сум уянга юу лээ? Өөр сумд байхгүй. Байхгүй. Бусад сумд бол байхгүй юу? Байхгүй. Аа, тэгэхээр бусад сумдууд байхгүй юм чинь иргэнийхээ бүртгэлийг оруулна гэсэн үг. Саяных шиг бүртгэлээ оруулаад <laughs> явчих байхгүй юу? Байна. Байна уу? Тийм. Байна. Аа, за. Одоо тэгээд бүгдээ энэ дээр бол эрхийн бичгийнхээ бүртгэлийг үүсгэнэ гэсэн үг шүү дээ. Одоо эрхийн бичгийн. За, эрхийн бичгийнхээ бүртгэлийг саяны нөгөө мэдээлэл оруулахад хэлж өгөөд ирсэн хүн байна шүү дээ. Тэр хүн хэлээ энэ серийн дугаар энэ тэр гэсэн нөгөө гоожин дээр бичигддэг материалуудаа юу нүгдлүүдээ надад хэлээд өгөөрэй. Сер гэдэг тэр хэдийн тоо очих юм. Энийг дуусч авчаач. За, ямар ч хамаагүй нэг гоожингийн мэдээллийг та надад хэлээд өгөөрэй. 24. 54. 24 09. 24 09. 42 80. 42 80. 80. Дугаар нь Юуны дугаар нь? Энэ сери Наад чинь серийн дугаар л угаасаа байгаа шүү дээ ганцхан. Аа, эрхийн бичгийн дугаар шүү дээ. Юуны Биш ээ. Тэр сэр гэдэг дээр нь болохоор Өө ив а. Өө Өө аа шүү дээ. Дугаар нь сая. Энэ дээр чи нэг Өө ив а. За. Өө аа л гэж байна. Аа тий, дугаар дээр сайн нэгнэ. Аа, тэгээ ингээд л болоо биз дээ тий. Тий. А энэ сер энэ бол дугаар. Дугаар нь. За, ямар сум билээ? Бат-Өлзий. Бат-Өлзий юу? За, Бат-Өлзийн сумаас за нөгөө хэсэглэлт ялгарлаа бүгдээрээ яаж бичих гэж тохирсон бэлээ? Х гэ тэ. Х гээд я гээд. Хэсэглэл гээд Зураас татаад тэгээд зураас татахгүйгээр бичээд байсан юм биз дээ. Татахгүйгээр шууд лээ гээд тэгсэн би тэгээ бичсэн шүү. Тэгэхээр манайхаа энэ форматаа бас нэг жигдэлж авах хэрэгтэй юм байна тий. За, х хэд вэ? Хэсэглэл нь 18. Хэнийх юм бэ? Саяны энэ регистрийн дугаар энэ серийн дугаартай регистрийн явж юм. Хэнийх юм? Та юуг нь Бумаа хэлээд байсан биз дээ. Би хэлсэн. Буманд бол хэлээд байсан дээ. Тэрийг өөр Ямар ч хамаагүй гэр юуны гожингийн дугаар гэхээр би гаралт дээр байсан дугаар хэлсэн байхгүй юу? Үгүй. За яг гоо 61 131 оруулж. 61 100 ялгарлан 131. А за эднийг яг хаа дараа сольчих болох юм чинь. Дараа нь тийм ээ сольчих юм. Ялгарал нь 131 гэсэн үү? Аа. Зөв үү? За, газрын нэр нь? Газрын нэр нь үү? Бэлтгэсэн газар юм байна тий. Өвтгөө болж. За, тестж байгаа юм чи хамаагүй л одоо шивээ л явчих тий. Өвт тий. Модны төрөл нь юу билээ? Шинс. Шинс. За, зориулалт нь? Үлээ. Арга гэнэ үү? Огтлолын төрөл гэдэг нь. Цэвэрлэгээний ажил. Тий, цэвэрлэгээ. За. Одоо энэ дээр бид нар ингээд түрүүн зөвхөн аж ахуйн нэгж гарч ирдэг байсан шүү дээ. Одоо бол ингээд иргэн юм уу аж ахуйн нэгж Иргэн. сонгож өгдөг болсон гэсэн. За, энийг Ойн цэвэрлэгээ шүү. Ойн цэвэрлэгээ. Тий. Энэ цэвэрлэгээний огтлол гэж юм уу дээ? Ороод ирж шүү дээ. Биш. Ойн цэвэрлэгээний арга. Огтлол тэр бол. Биш ээ, огтлол биш. Цэвэрлэгээний үйлчилгээ үсттэй. Цэвэрлэгээний ажил гэж оруулах хэрэгтэй байна, тийм ээ. Тий, ойн цэвэрлэгээ л гэж оруулах. За, тэрийг би бичээд авнаа. Энэ мэдээллүүд нөгөө Чинь зүгээр юу гэдэг вэ? Ерөнхийдөө бол ойн цэвэрлэгээ. 24 онд 24 оны. Энэ цэсүүд ийм зориулалт дээр байдаггүй ер нь. Гэнэ үү? Үйлдвэрлэлийн ашиглалт. Байдаг юм уу? Хойжин дээр байдаг. Мэдэхгүй. Энэ цэвэрлэгээний огтлол гэж байдаг юм уу? Огтлол гэж. Байдаг. Байдээ. За, энэ байгаа уламжлалт бүтээгдэхүүн үйлдвэрлэх зориулалтаар. Байна. Энэ байгаа. Цэвэрлэгээний ажил шүү дээ. Наад чинь шүү дээ. Наад чинь гээгүй наадахаа сонгож болно л доо. Огтлолтой байвал огтлолтоо сонгож чинь. Ойн цэвэрлэгээ гэх нь зөв юм уу? Цэвэрлэгээний ажил гэх нь зөв юм уу? Ойн цэвэрлэгээ. Ойн цэвэрлэгээ. Тэгвэл энийг ойн цэвэрлэгээ гэхэд болох юм байна те. Тий. За, окей. За, тэгээ энэ дээр аж ахуйн нэгж болвол ингээд аж ахуйн нэгжээ түрүү оруулсан. А иргэн болвол ингээд иргэн нь автоматар шүүгдээ гарна гэсэн үг шүү дээ. За, одоо энэ өвгөн хүн гэдэг хүн энэ ажлыг авсан байна гэдэг. Хаяг нь шууд түрүү нөгөө бүртгэсэн хаягаар шууд гарч байгаа гэсэн үг. За, огноог нь бол хэзээ байх юм. За, нэг дөрвөн огноо тавьчих, тийм ээ. Тест учраас ингээл хийчихье, тийм ээ. Тээвэрлэх огноог нь тэгээд эндээс за энэ хугацаанд ч юм уу тий. За, ингээ хэрэглээний мод цэвэрлэгээний ажил гэдэг чинь төлөөний мод гэж явах уу? Төлөөний мод. За, тээвэрлэх зай одоо энийг 10-аас 15 км гэдэг юм уу? Ер нь хэд орчим? За, 50 дотор 50-аас дотор шилээ. За, 50 км л гэчээ тий. Бумааг яаж юу тийм байгаа юм бэ? Би вэ, би вэ. Хэдэн метр гоо 5 уу? 3 уу? Метр куб нү? Тий. 8 метр куб. За, яг нөгөө тухайн авсан гоожинхоо хэмжээгээс бичиж гэсэн үг шүү дээ. За, үнэ нь хэд байдгийг сум болго ялгаатай юм шиг байна тий. Ялгаатай. Ялгаатай, сум болго өөр л дөө. За, тэрийгээ та бүхэн оруулчихгүй. За, метр куб модны үнэ хэд вэ? 5920. 5920. За, тэгэнгүүт автоматар ингээд 8 метр куб мод. Манай төк хоёроо сургалтаа хараа. За, тэгээд ингээд нэмчихэнгүүт автоматар энд ингээд ороод ирж байгаа гэсэн үг. Гэх мэт ингээд та бүхний оруулсан бүх мэдээлэлүүд доош ингээд цуваас. За, тэгээд хадгалаад. За, шинэ бүртгэл оруулах уу гэх тийм гээд дарангуут таны түрүүчийн оруулсан бүртгэл энд ингээд автоматар ингээд үүсээ явчихсан гэсэн үг. Цэвэрлэгээний ажил Нэг тий ингээд серийн дугаартай ингэж ингэж гэсэн байна. За, тэгээд эрхийн бичиг бол дахиад ингээд үүсгээ явчихна гэсэн үг. За, ийм түрүүчийн одоо сургалтан дээр орсон биш гарч ирсэн зарим нэг асуудлуудыг бол сая янзлсан ингэж харагдлаа. Өөр юу байлаа? Миний ард метр Та кубын нар нүүрэн дээр их бүдгэн харагдаж байна. Зүгээр байна уу? А? Нүүрэн дээр их бүдгэн харагдаад байна. Надад ерөөсөө бичих мэдэхгүй. Нүүрэн дээр бүдгэн харагдаж байна. Тий. Та хэдийг зүгээр байна уу? Ерөөсөө үсэг нь мэдэгдэхгүй надад л тэгж харагдаад байна. Та нарт Эрүүл нүдээр. Янз л харагдаж шүү дээ. За. За, энэ гарлын гарал гэж цэсийг нөгөө бид нар дээр ярьсан шүү дээ. Ийм Монголиа дээр жоохон. Сервисийн асуудал байгаа учраас энэ хөгжүүлэлт хийгдэж байгаа. Манайхаас бол хүлээгдэж байгаа гэдэг асуудлуудыг ярьсан. Энэ одоо ерөнхийдөө та бүхэн танилцуулагдана. Тэгэхээр та бүхэн одоо үндсэн ажилдаа яг ороорой. За. Бүртгэлүүдээ үүсгээд, аж ахуйн нэгжүүдээ бүртгээд, иргэнээ бүртгээд, эрхийн бичгүүдээ үүсгээд, тэгээ мэдээллүүдээ сайхан оруулж байгаарай. Тэгээ оруулаа явж явах чинь янз бүрийн асуудал гарах юм бол түрүүн нөгөө мэйл хаяг харуулсан шүү дээ, тийм ээ. Энэ хаяг руу мэйл бичээрэй за. Эсвэл шууд Viber-аар ч юм уу утасны дугаараар холбогдоод манайхан энэ дээр ийм ийм асуудал гарч иш шүү. Энийг нэг ингэчүүл дээр юм биш үү гэдэг санал оноогоо ярилцаад явчих, тийм ээ. Өөр одоо асуух зүйл байгаа юу? Сургалт ерөнхийдөө ийм цомхон товчхон боллоо. Худалдан авагчийн бүртгэлээр паролоо бичсэн үү? Түрүү 7 хоног. Иргэнээ салгацсан уу хөө? Иргэнээ сая салгацсан шүү дээ. Энэ харуулсан. Ингэж ууж байгаа. За дахиад үзүүлчихье. Аж ахуйн нэгжийг бол бүртгэхийг манайхан бол бүгдээрээ сайн мэдсэн шүү дээ. Түрүүн ч гэсэн тэгсэн. Учраас. Иргэн аж ахуйн нэгжээрээ салцсан байлээ. Тий. Иргэнийг бол энэ дээр ингэ бүртгэж байгаа. Иргэний бүртгэл. Иргэний бүртгэл гэдэг доод талд нь байгаа. Би дээр сургалтын дээр худалдан авагчийн бүртгэл гэдэг дээр иргэнийг бүртгүүлсэн буруу болсон байлээ. Энэ юу вэ гэхлээр нөгөө мод худалдаж харуулсан бичиг юм байд. Худалдаж авсан хүмүүсийг нөгөө модыг нь дагаад нэг ийм эрхийн бичиг гоочин цуг явдаг юм байна шүү дээ, тийм ээ. Гарал үүсэл. Гарал үүслийн бичиг аа тий. Тэр бичиг нь бичгийг энд бүртгэх ёстой юм байлээ. Тэгэл хэрвээ тэр хүн ийм Нэг оруулах юм. Метр куб модыг авсан. Тэгээд энэ бичиг нь байна гэх ингээ явж явах зориултын хэсгийг энэ дээр бүртгэх юм байлээ шүү. За тэгээд иргэн аж ахуйн нэгж бүртгэсний дараа эрхийн бичиг рүүгээ ороод сая бүртгэсэн энэ штэ. Энэ дээр харагдаж байгаа нөгөө аж ахуйн нэгж иргэн гээд ингээс салгаад өгсөн байна. Хэрвээ аж ахуйн нэгжийг оруулах бол аж ахуйн нэгж гэдгийг сонгоод энэ дээр оруулсан компаниа сонгоод явчихна. Иргэн бол энийг сонгоод иргэнийг ингээ сонгоод явчих гэсэн үг. Асуух нэг асуулт байна. За. Энэ иргэн юу одоо тухайн нөгөө нэг мод бэлтгэх эрхийн бичгийг шивж оруулна шүү дээ. Аа. Тэр иргэн дээр иргэний бүртгэл гэдэг дээр иргэнээ оруулчихаад эрхийн бичиг гэдэг дээр дахиад нэг эрхийн бичгийг хоёр иргэн эрхийн бичиг хоёроор нь тусад нь хоёр шивэх гээд байна те. Үгүй. Үгүй юу? Энэ дээр ингээд иргэн гээд оруулчихж байгаа шүү дээ. Жишээлбэл Гомбо овогтод Төмөр цоож гээд хүн биш дээ. Магадгүй нэг эрхийн юу нэг бүртгэлээрээ 4 5 удаа хувааж авч болно шүү дээ. Магадгүй шүү дээ, тийм ээ. Энэ жил авч болно, ирэх жил авч болно, тэрний төлөө авч болно, тэрний дараа жил авч болно гэдэг ч юм уу те. Тэрийг бид иргэн дээр ингээ бүртгэл үүсэж байгаа ажил үү. Нэг бүртгэл өгчнө гэсэн үг. Тий. Тэр ингээл бүртгэл өгчнө. Энэ хүний мэдээлэл ингээ байж л байна. А бид нар энийг дахиж бүртгэхгүй. Шууд эрхийн бичиг хэсэг дээрээ ороод энэ дээрээ шууд ингээд иргэн гэдгээ сонгочихгоо тухайн хүн маань анх нөгөө өмнө бүртгэгдсэн байсан юм чинь байж л байна гэсэн үг. Энэ дээр одоо өөрчлөлт хийх юм бол нөгөө сэр дугаар нь өөрчлөгдөнө, сумын нэр нь өөрчлөгдөх юм уу, хэсэг ялгаар өөрчлөгдөнө ч гэдэг юм уу. Энэ мэдээлэлүүд хүмүүс энэ иргэний мэдээллийг бол нэг удаа оруулчихад бол байж л байна. Компани ч гэсэн ялгаагүй адилхан. Тэгэхээр одоо ингэнтэй биднээс одоо эрхийн бичгээ шивэхдээ иргэн дээр бүртгэлгүй байгаа иргэнийг эрхийн бичиг рүүгээ ороод гараараа дуудахаар иргэний бүртгэлээсээ гарч ирэхгүй байх юм бол буцаж иргэнийхээ бүртгэлд нь бүртгүүлчихээд эрхийн бичиг рүүгээ ороод гараас нь дуудах нь тий. Зөв гарч ирнэ. Та яг тэгж ойлгож болно тий. Эхлээд та бүхэн иргэний бүртгэлээ л оруул. Тэрэн дээр чинь хэрвээ хүн чинь байна уу гэдгийг шалгах хэрэгтэй байхгүй юу? Энэ дээр хайчих байх юм бол үргэлжлэл явна гэсэн. Энэ дээр за Мөнх Төвшин гэдэг хүн байна уу гэдээ ингээ хайнгуут гарч ирж байгаа биз тий. Магадгүй олон Мөнх Төвшин байх юм бол регистрийн дугаараар нь ч юм уу ялгаад явах жишээний. Регистрийн дугаар бичих юм шүү дээ тий. Иргэнийхээ. Энэ бүртгэл дээр нь угаасаа ингээд байгаа. Нэг осондоо энэ давтахгүй байх гэдэг үүднээс А овогтой Б гэдэг хүн. Хэдэж байж болно шүү дээ. Гол нь ялгагдах дугаар нь регистр учраас энийгээр нь бид дараа хамгаалаад явчихна гэсэн үг байхгүй юу? Эрхийн бичгэн дээр регистрүүдээсээ авах юм байна шүү байгаль хамгаалагч нар. Тий. За одоо өөр юу лээ асуулт? Йоо. Сурцсан юм уу цөмөрөө? Арлаан бол хөгжүүлэлт хийж яж болох юм те. Юу гэнэ? Гарал үүслийн болохоор хөгжүүлэлтээ нэг мөр хийчихэд болох. Энэ чинь нөгөө ийм Монголиатай холбогдож энэ асуудал цааш явах учраас тэр ийм Монголиогоос асуудал жоох хүлээгдээд байж байгаа гэсэн үг. Тэрээс одоо та бүхний хийх ёстой үндсэн ажлууд чинь бол ерөнхийдөө тодорхой болчихлоо шүү дээ. Одоо 25 оноос шивээл эхэлчих юм байна тийм үү? Эрхийн бичгээ оруулаад явж байгаа гэсэн үг. Хэдүүлээ 25 оноос оруулахаар болсон шүү дээ тий. Тэгээ 25 оноо бас давхар оруулаад явчвал амар шүү дээ нэг басандаа өнөөдөр Одоо нэг сараас л оруулаа явах гэдэг шүү. Нэг сараас бичсэн гоожингуудаар тий. Тэгэхгүй бол одоо хагас жил мэл ч юм уу 3 сарын үед бичих юм бол аймар олон болцсон. Тэгээд харин ачааг би яриа ачааг нь үзээ явчихна тий. Нөгөө гарал дээр чинь орж ирэхгүй юм болов уу? Өөр нөгөө бичсэн гож ингээд биччихвэл явдیں۔ Бичсэн гожиг давхар. За. За өөр асуух юм байна уу? Дахиж нэмж хийж шалгаж үзэх тийм хэрэгтэй зүйл байна уу? Энийг нэг давтаад үзчихвэл дээр юм уу гээд. Эрхийн бичгээ ахиад сая эхэлсний чинь үзээгүй болохоор ахиад нэг үзчихв. Би тэд орох гэж мөнгөнсаар адилхан. Аа за. Эрхийн бичиг бол энэ ийм байгаа штэ. Нөгөө бүртгэл рүү ороод Бүдэг харагдаад байна. Зүүн нөгөө өөрийнхөө нөгөө эрхээр нэвтэрч ороод харчвал юу За тэгээ. Тэргээр нэвтэрч ороод та нэг нэвтрээд ор доо. За эрхээр орцсон. За тэгэнгүүт эрхийн бичиг хэсэг дээр явж очингуут чинь доод талд нь мод бэлтгэгчийн төрөл гээд нэг таб үүссэн байгаа шинэ цэс. Аль вэ? Та модны төрөл гээд үү? Мод бэлтгэгчийн модны төрлийн яг доод талд. Байна залгасан юм бэ? Мод бэлтгэгчийн төрөл гэж байна уу? Бумаа чи дэлгэцээ share л дээ. Тийм байна. За та дэлгэцээ share лчих тэгвэл. За би тэгээ дэлгэцээ share лчих. Тэ? Тэгээд ярилцъя. За жоо би share аваад. Эхнээс суух уу? Байна. Share лээ шүү. За share лээ. За. Юм балай зураг гэж. Юу. Та зүг үү? За миний харагдаж байна уу? Компьютер мэдэхгүй. Дэлгэцийн томруулагч. За жоо би share лээ. Одоо харагдаж байна. Одоо энэ доод талд нь. Ха янзтай. Аймар. За одоо эрхийн бичгийн үндсэн бүртгэл хэсэг дээр ороод өгөө гэдэг хэсгээр оруулаад. Хүнийх нэр нь харагдаж. Хүний бүртгэсэн юм уу? Эхлээд бүртгэл үүсгэсэн юм уу Бумаа? Тий. Эрхийн бичгийн үндсэн бүртгэл гэдэг яаж байгаа шүү дээ. Оо эхлээд бүртгэлээ үүсгэх нь лөө. Наад чи иргэн дээр үү? Аж ахуй юм уу? Тий, иргэн дээр иргэн дээр. Иргэнээ бүртгэл. А иргэн дээр үүсгэж байгаа бол тэр иргэнийхээ бүртгэлийг эхлээд үүсгэж штэ. X бүтсэн шүү дээ. Наад цонхоо X X X. Бажа буцаж байгаа л хэлж байгаа гэсэн үг. Бүртгэл. А дээд талын бүртгэл. Иргэний бүртгэл за. Шинэ бичигт нэмэх гээд. Шинэ бичиг нэмэлт. За тэглээ. Овг за нэг гожин камер нэг Төрийн хэрэг. Намайг бичих бумаа. За над дээр бичих, над дээр бичих. Би хэд хэд. Гожин байгаа. За овогтой. За өөр юм биччих. За нөгөө энэ олдохгүй бол над дээр бичихээ гэдэг шиг л. Тий, над дээр бичээ бумаа. За за. Зэг Батмөнх. Үгүй ээ. Эхлээд жавхаа гэж бичээ шүү дээ. Оо жавхлан тэр. Тэгээд овг бичээрэй. Заавал Тий. А тэр шүү. Намайг бүр бичгээ би гоож авна. Нэр Батмөнх. Гожигоо надаас харна. Өндөсний дугаар аль дээр хөө хагас Б. Хагас Б. 7602. Эргээсийнхээ үсгнүүдийг томоор бичээрэй. Аа за. 03. Би жижигээр 76 03. 76 штэ. 02 03 16. За энийг Тэр нуулгах юм бэ? Иргэн. За төлсгөлөр төгсөл байна да. Харин тэгээ та нар хэрүүлж хэлж шít. Батэлцээ сум. Наач нэг зэрэг. Бүртгэлтэй хаяг. Гараад ирлээ. За дэлгэрэнгүй Батэлцээ сум. Шинэ хөө. Эргэс Батэлцээ сум 3 дугаар баг. Яаж киногоо дуусгачлаа. 3 дугаар баг. 1 дугаар ороо. 1030. 1 дугаар ороо 1030 тогтох юм тийм үү? Одоо яаж вэ? Өөр юм бичих юм. Ингээд хадгалах уу? Хадгал. За одоо ингээ хадгаллаа. Тийм. За. За одоо эрхийн бичиг рүү орлоо. Зөв үү? Зөв. Эхний жил хадгалах гэж бас бүртгэл үүсгэх гэж байгаа юм байна. Тийм. Дараагийн жил. Одоо манай түүний чинь бүртгэл үүссэн гэсэн үг. Тэгэхээр эрхийн бичиг рүүгээ ороод наа хүн дээрээ үүсгэсэн 3 А. Хэд 24. Байж, хоч. Аа одоо авах гэж харах би. Өөр өөр авах гэж байгаа. Энэ шивжээ. 24 09. 43 17. 43 17 зөв үү? Зөв. За Батэлцээ. Хаанаас эхлэх юм бэ? Тийм үү? Бас их юм аа. За хэсэглэлээ хэл. Өвтийнхээ хэсэглэлээ. 24-ийн 24-ийн 16-аас авна. Хээ. 24 16. 24. Ялгарал нь 16 юм уу? Тий, яа 16. Манайх ингээд яа гэлүү? Таслал тавиагүй шууд хийчлүү. Таслалтай яа. Зөв. Тэгээ яа. Яа 16 зөв битлүү. Мөн. Энэ мөн үү зөв те ингэж хийгээд байсан те. Мөн зөв. Зөв. Газрын нэр билүү үү? Бургасаа бургас. Саяны бургаснаа сонссон мо таны хийсэн юм уу? Бургас. Суугаад ав. Бургасны Шинс Шинс. Одоо цэвэрлэгээний ажлыг сонгоно. За байж. Тэ. Цэвэрлэгээний ажил. Аль нь чамаагүй Ой цэвэрлэгээний аргаар. Цэвэрлэгээ л гэж орох хэрэгтэй л даа бол тий. Иргэн. Уяны яг иргэн алба. За иргэн. Оо шинэ хүү гэж гарч ирж штэ энэ иргэн гэсэн чинь. Үгүй одоо надан дээр дараа хайш. Дээр. Аа зөв. Сая наа шинэ хүүгийн чинь би оруулсан юм аа. Бичгээр гараад. Тэр эс шинэ хүү гэдгээ овг нэрээ тусад нь салгаж бичээрэй. Шинэ хүүгээ янзлж бичээрэй. За Батмөнх. За. Ингээд Манай овг баг. Бэлтгэх 2025 оны Бид Шууд дараа их. За өнөөдрөөс маргааш хүртэл. За 2 хоногоор 1 хоногоор. 1 24. Иргэнд өгч байгаа юм чинь 1 хоногоор ч орууллаа шүү. Тэгээ тэг тэг. За одоо яах юм? Тээвэрлэхээр Тээвэрлэх огноогоо бичнэ. Тээвэрлэх огноогоо Иргэн биш Батмөнх л баг. Өнөөдөр хийгээ маргааш татаараа мэдөө. За. За одоо төлөөний мод. За. Тээвэрлэх зай Бургас энэ хоёр хооронд 15 хэд байх юм? 38 км ээ. <laughs> Ийм хол юм. За 4 кубээр авах юм уу 8 кубээр авах юм уу? 8-аар авлаа. Дөө. За. 5920. 5920-оор авна. За. Нийт үнэ гараад ирсэн. За ингээ гараад ирнэ. За. Нэмэх гэдгээ дараа. Нэмэх. Оо. Нэмэх гэдэг товчон дээр дараа. За тийм. Хуудасны үн байхгүй. За доошоо. Тэгээ доошоо яваад хадгал. А хадгалах гэдэг дарна. Ингээд хадгалагдчихна гэсэн үг. Гэ болоо юм уу? За ингээд болоо. За тэгээд Ойлгосон уу бумаа? Ойлгочлоо. Цаад хүндээ яах юм? Цаад хүн чинь яаж гожингоо авсан гэх юм? Мөнгөө хаан тушаах юм? Мөнгөө хаан тушаах ил гэдэг юм дуулуу та. Тэр чинь харин нөгөө нэг системийн ийм Монголын хөгжүүлэлт хийж дууссаны дараа гэж нэгдүгээрт яригдсан. Хоёрдугаарт нөгөө дээр нөгөө удирдлагын түвшинд нэг тохиролцох асуудал байгаа гэдээ ярьсан шүү дээ. Аймаг болгон өөр өөрсдийн хаяг юу дансаар авдаг байх уу? Эсвэл нэг хаяганд дансыг нь төвлөрүүлж юу бүх төлбөрийг төвлөрүүлчээ буцаагаад аймгийн дансанд шилжиждэг байх юм уу? Яах юм гэдэг асуудлыг нь энэ дарга нарын түвшинд шийдсэний дараа тэрийг оруулах юм байна лээ. Тэгэхээр тэрийг одоохондоо манайхан түр байж байгаад Татварын байцаагч нь авдаг болсон. Бид нар авахгүй байж байгаа. <laughs> Тэрийг ямар ч байсан дарга нар шийдчих хоо тэгээд. Тэгээ угсаа асуудал тиймэрхүү л байна да. За өөр. Одоо нэг гарал шивлээд. Дэлгэцээ өгч байгаа шивлээд дадлага хийх хүн байна уу? Гарал орох уу? 12 хийх юм уу? Аа юу хийх юм? Бид хоёрт асуудал байхгүй хаа. Асуудал алга. За. Өн бумагийн хажууд байгаа хүнийг харж гин үү? Харин юу юм бэ? Танилцуулаач. Шинэ байгаль хамгаалагч гэсэн шүү дээ. Өө тийм үү? За. Аа ангийн инженер. Мм, ангийн инженер. Ангийн инженер. Дуукатай их төстэй л хүүхдээ л ш. Манайхан бүртгэлдээ оруулаарай. <laughs> За өөр одоо юу үзэх вэ өнөөдөр хичээл чинь? Аваарай. Өө тэг бүртгүүлчихье. Хонин баяр сайн харж яв. За тэр яах вэ? Хараад бай. Хичээл Хараад бай. Харлаа. Би өөрийгөө сайн хараад бай. Шинэ хүнээ бүртгүүлэхгүй. Дуукал харагдаад байна. Манай шинэ ах мөн та хэдийг хүлээж авах нүггүй та хэдийг царайг хармаар байна шүү дээ. Аа. Алив бумаа хол байл даа чи урдуур найж. Би хол байж байгаа. Аа сайн уу та? Энэ хэсгийг хамгаалах гэсэн. Дашках энэ тэр юу вэ дүрц юу вэ? Дашках байгаа юм уу? Та хэд ч нөө сургуультанд орно гэсэн чинь камера хаасан байж байгаа хүнтэй танилцахаас чи бүгдээ камера нээгээд ээ. Манай энэ залуучууд бас. Харин тий эднэр нэрстэй нэ. Бүртгэх гэж. Тэгэхээр та нэг одоо юу Энийг дэлгэцэн таних гарч ирнэ. Уянгийн Дашках байгаа юм уу? Дашках нүүр харуулаач. Энэ төгөлдөр царай марайгаа харуул шинэ охинд. Харин төгөлдөр харуул. Ой сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байцгаана уу? Яг харууллаа одоо тэгээ болоо биш. Оо лавгаасаа сайн уу? Оо Дашках Хичээл зааж байгаа юм уу? Хичээл орж Та нар шинэ хүн тэгэхээр аймар хурдан орж ирж байна. Төгөлдөр бөөнөр орж ирж байна. Юм харах ер нь бол бумааг харахаар юус нэвтрэхгүй байж тийм л үү. Харин тэгж намайг хордонгуут аймар хурдан орцгоож байна та нар. Гараа хичээ. Гэрлэхэн болчихоо. Хардаг үстэй. Бумаа хичээ. Тэр юу руу чи нэвтрэх чадаагүй готроо гацж байгаа даа. Шэрлээ болж тэгээ. Тийм болж. Тэгвэл арай дэлгэц өө тэгвэл Оо за. Манайхан уянгадаар нэг дасгал хийгээд. Энийг харахгүй. А одоо дадлага хийх сум байна уу? Энэ цэлмэг гэдэг хэн бэ? Манай би байгаа юм уу? Би бас танилцуулах өөрийгөө энэ. Шинэ манай шинэ хүн дээр бүртгэл үүсгэх юм гэ. Чинь сая. За одоо яах юм? За одоо өөр асуух зүйл байхгүй бол өнөөдөр сургалтыг ингээд дуусгая. Та бүхэн Уянгийнхаа ойлгосон юм, уянга ягарай. Орж чадаагүй, орж чадаагүй. Байгууллагын регистрийн үү? Одоо ороод. Аль руу орох юм бэ? Юу? Нэг навын юу Та одоо. Үгүй нөгөө юу рүү нэвтрэх чинь үү? Сүлжээ гацж байгаад гоцроод ороод ирсэн. Дундаас нь. Би нөгөө нэг та энэ нөгөө ой сангийн биш ой мэдээллийн сангийн хөгжүүлэлт гээд Viber-ийн групп дотор байгаа биз дээ, тийм? Групп дээр байгаа. За тэгээд тэр групп руу хамгийн сүүлд явуулсан линк байгаа. Яаж орох юм яаж? Тэр линк рүү дарчих. Viber-ийн групп дээр явуулсан хамгийн сүүлийн линк тэр ERP Forest Gov MN гэсэн хаяг байгаа шүү дээ. нөгөө тогийн юм шинжлэх гээд байгаа шиг манай нэгдүгээр дараагаар бичвэр Орж ууж байна хаа. Тэр нөгөө 368 дотор юм яаж 368. Тавшир ахаа. Та дэлгэцээ шеэрлчих. Тэгээ таных дээр харж байгаад яриа явчих. Тэр хүчтэй юм. Viber-ийн тэр доод хэсэгт screen share гээд цэс байгаа биз? Биш ээ, зүгээр share гээд нэг ногоон өнгөтэй дээшээ сум заачихсан. Энэ Лхагва ах руу чатаар явуулах уу? Zoom-ийн тэр доод хэсэгт харагдаж байна уу? Zoom-ийн чатаар явуулчих уу? Доод хэсэгт. За тэгээ би чатаар явуулчихъя зээ. Манай Zoom баялынхан байгаа мó? Тийм цэс харагдаж байна танд. Аа. За, Аа баярлалаа. Аа за. Дэлгэцээ шеэрлсэн байна тийм. Та одоо тэр Viber-ийн групп руу хамгийн сүүлд явуулсан линк байна шүү дээ. Тэр лүү ор доо. Viber-аа татсан юм ах. Viber-аа татсан юм уу та? За, болохгүй бол та ERP цэг Forest цэг gov mn гээд бичээд шууд орчих. На браузер дээр. Авгахаа та зүгээр мод бэлтгэх эрхийн бичиг гээд орохоор нэг цэнхэрээр ойн юу мүү гэсэн юм байгаа. Тэр нь л орчих. Мод бэлтгэх эрхийн бичиг гээд монголоор бичээд орчихоор гараад ирнэ. Үгүй ойн газар гэсэн линк байгаа. Viber дотор чинь бэлэн байгаа шүү дээ. Viber олохгүй шүү дээ. Энэ Viber олоод орчихсон байгаа юм биш үү энэ чинь. Бумаа минь, бумаа минь. Тийм. Бумаа минь, бумаа минь. Яа хийгээд байгаа юм бэ чи? Тэгээ энэ та браузерынхаа тэр дээр байгаа хэсгийг бүгдийг нь хаягийг бүгдийг нь устгах та. Агсрахаа. Лхагва ах руу би энэ хаягийг нь явуулчлаа. Ингээ бичээд орчих юм лээ. Тэгэхгүй бол нөгөө Viber руу ороод нөгөө юун дээр нь дарж чадахгүй юм шиг. Та нарын дотроо ашигладаг хаяг гэж байгаа юу? Групп хаяг гэж байгаа. Лхагваа чат руу чинь нэг юу явуулсан та тэрийг бичээд тэгээ орчих Google дээрээ. Аа тий, тэр лүү линк явуулчих. Тэгээд Юу болчих? Энэ ингээд цэрмэ хайцсан. Дука. Яагаад гацсан бэ? Цэрмэн айци. Дуугаа. Оо, дуугаа хийцээ. Цаг баха, цаг баха. Таны микрофон орохтой байна. Тэр ба чи энэ группт орохгүй шүү дээ Батмуха. Оо, тийм л үү нээрээ. Мартчихаж. Одоо та наад дээр нь байгаа нэг хаягтай хэсгээ бүгдийг нь устгаж байгаад ERP цэг гээд бичээрэй. Үгүй биш, линкээ бүгдийг нь устнаа нэг хаяг байгаа шүү дээ. Go go цэг юм энэ тэргээ бичдэг шүү дээ. Тэр хэсэг дээр гэсэн үг шүү дээ. Веб сайтны хаяг бичдэг хэсэг байгаа шүү дээ. Ард чинь улаан юу байгаа зү? Анхааруулга яг тэрний урд талын баахан бичвэрээ арилга лавсраахаа. Тэгээд тэрнийхээ оронд бич. Эсвэл та одоо шинэ tab үүсгэж. Тэр нэмэх товч дээр дар даа. Тэр Zoom гэдэг Facebook нэмэх товч руугаа байгаа дээр би чат руу линкийг нь явуулчлаа. Тэгээд тэр дээр Аа за, одоо энэ дээр би аа хаачлаа. За, браузер дахиад нээгээрэй. Өмнө нь. Тэр Google Chrome гэдэг нь шүү дээ. Тэрийгээ дараарай хаа. Десктоп дээр чинь байгаа. Тэрийгээ дараад нөгөө веб сайт үздэг хэсэг браузерын хэсэг. Аа за, одоо та наан тэр гарсан тэр хаягнуудыг бүгдийг нь устгачих. Энэ HTTPS гээд бичсэн байгаа хамгийн дээд талд байгаа. Бүр дээшээ улайх, дээшээ. За, наадахаа X л хаачих. Одоо гарчсан жижиг цонхоо X л хаачих. Accept cookies гэж бичсэн ч болно доо. Дарчихсан ч болно доо. Аа за, одоо тэгвэл дээд талд нөгөө хаяг бичдэг хэсэг байгаа шүү дээ. Веб сайтны хаяг бичдэг хэсэг байдаг шүү дээ. Та микрофоноо оо за, эсвэл за би эндээс дэлгэц шеэрлж. Дэлгэц шеэрлж байгаад ярилцъя. Чат руу нь явуулсан да линкийг уг нь. Чатаар шууд орчихлоо. Тийм, чат одоо та компьютер дээрээ Facebook-ээ нээгээд тэгэнгүүтээ миний чат руу оронгуут нэг линк явуулсан. Тэр дээр шууд дараа шууд орно. Одоо та ингээ веб сайтын юу браузер ингээ миний дэлгэц харагдаж байна уу? Харагдаж байна. За, тэгэд энэ хэсэг байгаа шүү дээ. Одоо энэ идэвхжид энэ хэсэг гарч ирж байгаа шүү дээ. Энэ URL бичдэг хэсэг. Одоо энэ дээр нөгөө go go энэ тэр бичээд ордог шүү дээ сайт руу. Тэр адилхан энэ дээр ERP цэг forest цэг gov гэдэг энэ хаягийг бичнэ гэсэн үг. Яг энийг. Тэгээд enter дарангуут чинь ийм хэсэг гарч ирнэ за юу. Яг энэ цонх гарч ирнэ. За, та ямар ч гэсэн бичээд ороорой. Орох дээр та болчлоо гэж хэлээрэй. Тэгээ цаашаа үргэлжлүүлээд явъя. Энэ пассворд дээр нуцны дугаар юм байна. Аа тий. Өөрийнхөө утасны дугаар бичих. Буруу байна гэдэг. За, таны утасны дугаар 99 14 84 гэж. За, би шалгаадах энэ дээр. 99 14 84 40 мөн үү? Тийм үү. А энэ хоосон зайтай бичигдсэн байж магадгүй юм. За, шалгаадах байд. Болж байна даахаа. Миний дэлгэц харагдахаа больчихсон уу? Нэвтрэх нэр эсвэл нууц үг буруу байна л ойлголоо гэсэн юм. Яа, одоохоо ингээ.. Ааж ах. Миний дэлгэц харагдаж байна танд? Харагдчихад. За, одоо энэ сайт руу орчоод 99 14 84 40 тий? Тий, 40. За, ингэж бичээд дахиад ингэж бичээд continue дарангуут нэвтэрч болж байна да. Та дахиад нэг нэвтрээд үзэх үү? За, энэ шавгаах эхлээд үзсэн учраас. За, болохгүй л байх юм. Яаж н орж байна уу? Орохгүй байна. Орохгүй байна уу? Орохгүй байна. Тий, пост Байна уу? За, бидний юуны линкээр орчих. Ерөнхийдөө ойлгосон. Аа, за. Тий. Нөгөө За, ерөнхийдөө ойлгосон бол тий, юунуудыг нь ойлгочихсон. Зүгээр энэ лүүгээ нэвтрээд орчихвол тэгэл болчихгүй. Аа, за. Тэр утасны чинь хэрэв бүр болохгүй бол та дахин хэлээрэй за. Хаягийг чинь солиод өгж болж байна. За. За, оронгуут угаасаа яг бүх бичгүүд чинь ингээд нөгөө цэсүүд бол ингээд харагдаж байгаа. Тийм байна. Тий. Ингээ сайхан Аа, нэг юм асуух гэсэн. Минийх дээр энэ бүртгэл гэдэг рүү нь оронгуут олон сонголт орж ирэхгүй, нэг цөөхөн энэ нэг юу гэнэ? Постын бүртгэл, худалдан авагчийн бүртгэл юм гарч ирээд байна. Юу руу орохлоор гэнэ? Зүбэл нэг орж байгаа юм уу? Хар орон хар. Ямар групп гэнэ? Яасан гэсэн бэ? Сонсогдсонгүй танд. Ямар хэлээ? Бүртгэл гэдэг рүүгээ орохоор Аа. Тэр төгөлдрөх дээр гарч ирдэг шиг юунууд нь гарч ирэх нь минийх дээрээс постын бүртгэл, худалдан авагчийн бүртгэл Хэн билээ та? юм гарч ирдэг. Нэр хэн билээ? Баатар сүрэн. За, таны хаягаар ороод үзье дээ. За. Дэлгэцээ шеэрлэж. Бичээ шүү дээ. Наад байцаагч дээр штэ байхгүй байна. Байгаль хамгаалагч дээр байна шүү. Байгаль байцаагч нь штэ гарал марал тийм нөгөө зөрчил мөрчил инээ тэр энэ байгаа шүү дээ. Оо, тийм үү. Тий, одоо энэ дээр ингээд Тэгэхээр штэ байгаль хамгаалагч дээр зарим юм нь байгаа. Та ч нөгөө энэ нөгөө хоорондоо бас нөгөө албан тушаалаар ялгаатай байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Манай Баатар гоочин бичдэг байгаа шүү. Эрх нь бол зарим дээр нээлттэй, зарим дээр бол хаалттай гэсэн үг шүү дээ. Энэ ямар юмнууд ороод ирсэн? Та гоочин бичдэг юм уу? Бичдэг юм. Баатар зүрээ. Баатар сүрэн хааяа бичнэ шүү дээ. Бичих үү? Байгаль бол Би нөгөө нэг ойр ганцаараа байх үедээ бичдэг байсан шүү дээ. Одоо бичдэг юм болно. Одоо бичихгүй. Тэгвэл бол шаардлагагүй юм шүү. Үгүй юмыг яаж бичих вэ? Тэгээд байж байвал хэрэгтэй юм шүү. Харин энэ нөгөө нэг систем дээр яг одоо байгаль хамгаалагчид тэрийг бичдэг, аа, байцаагч бичдэггүй гэж тоглоо гэх юм уу байхгүй. Энэ байгаль хамгаалагч дээр бол саяны нөгөө оруулсан гоожин бичдэг бүх зэсүүд харагдаж байгаа. Аа, сая байцаагч дээр бол харагдахгүй байгаа байхгүй юу? Ялгаагүй зогссон юм. Би тэгвэл байгаль хамгаалагч болчих юу? Тэгс юм. За, тэрийг нөгөө нэг Нэг ямар юм? Систем дээр цаанаас нөгөө ажил үргэх хуваарийн дагуу байх ёстой гэх юм бол оруулж болох. Тэрийг очиод аваад дамжуулаад та бүхэнд оруулчих гэдэг хүсэлтээ тавьчих юм бол оруулж болох байх. Оруулах шаардлагагүй гэх юм бол байгаа шаардлагагүй байх л та, тийм ээ. Тэгээд юм одоо шиг Тэгээд компьютер дээр. За. За, өөр асуух зүйл байгаа юу манайхаан, тодруулах зүйл юу байна? Бүр тал сар бол байгаль ганцан дээр бичнэ гэж энд орж ирж байна. Тийм үү? Наас шууд над дээр чинь нэг овг нэг асуугаад. Явчихна. За, өөр асуух зүйл байхгүй юу бол сургалтаа дуусгах уу, өндөрлөх үү манайхаан? За, манайх нэг гэрээ оруулчих уу? Тэгээ тэг. Дэлгэцээ шеэрлж гэрээ оруулчих. Дэлгэцээ шеэрлжээ, тэгээд дадлага хийгээд яваад үзье, тийх үү? Дэлгэцээ шеэрлээд. За, та дэлгэцээ болиулах уу? За, би За, дэлгэцээ. яри. За.. За шеэрлээрэй. Орсон уу? Аа Ямар одоо орж ирж байна. арайтай. Байгаа юу? Бүртгэл шүү дээ. Бүртгэлийн хуудас олжиг. Бүртгэцээ. Бүртгэгдсэн үү? За аж ахуйн нэгжийн бүртгэл гэдэг рүү ороод Өө, за гэж гараа авчихсан. Наа юу ч буруу болчих шиг болох юм. Нэг тоо Өө, илүү. тийм байна, тийм байна. 2 3 тоо. 58 6. Танаас дамжиг бат байна уу? Савадрын За тэрийг За бүртгэл хэсэг рүү ороод та компани эхлээ шалгачих. Бүртгүүлсэн компани. Шалгачихгүй те. Тэр хайхгүй хэсэг дээрээ бичээ үзэхгүй. За энэ хаасаа явж Аа зөв байгаа юм байна. Тэгэхээр одоо шууд эрхийн бичих хэсэг рүүгээ очоод Гэрээг гэрээ хийх гэж байгаа юм. Тийм гэрээ оруулах гэж байна. Гэрээ бүртгэх гэж байгаа юм тий. Тийм гэрээг нь оруулах гэж байна. Бүртгэх гэж байна. Шууд гэрээгээр явна. Тий. Нууцхан дээр дугаар нь хэд юм? Аа энэ дээр байсан. За түр яж гараа. Гэрээг нь номер 1 юм шүү тий. 21 юм шүү. Код байсан бол хамтын хавцгаа. Өө. Яс гаргачихсан. Номер 21. Үсэг тэр номер гэдгийг нь аваарай. Шууд 21 бичих юм уу? Тэгээ шууд биш. Аа за. Огноо. Энэ огноо. За за яадаг бич тий. Хөө бүр гарч. Энэ юм шүү. Хэзээ гэрээг хийсэн. 2024 24 оны Он сарын яаж бичиж байгаа вэ? Цэг 5 сарын 07. Шууд үргэлжлээд явчихж байгаа он сарын. Ингэж бичиж байгаа яаж байгаа юм? Энтер дар даа. Ашиглаж тэгээ автоматар сонгогдож байна уу? Наад чи 24 07 07 гэж бичиж байгаа. Тэр бас нэвтрэхгүй. 2024 биш 24 гээд урд талын 20-ыг хасчих. А шууд 20 20-ыг хасаж байгаа юм байна те. Аа за. Ингэж. За тэгэхээр болохоор хаан сая Компанийнхаа нэрээ шууд бичтэй. Аа за. Одоо ингээд PDF файлаа сонгоод энэ. За одоо наад гэрээнийхээ тухай тайлбараа доод талд нь тэмдэглэе гэсэн үг. Ямар тогтоол шийдвэр үндэслэж энийг бэлтгэхэр болсон юм бэ? Шууд гэрээ байгуулахар болсон юм бэ гэдгийг биччихвэл тодорхой байхгүй юу? Дараа. Эртний тогтоол тийм. Өмнө эрдэнэ цэцэг хуулийн. Сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол юм. Тэдгүүр дугаар номер. Тийм дээ. За тэрийг хараад ах дугаар номерыг. Наа 23 оны 23 онд төлөвлөгөө гараад 24 онд гэрээ хийгдсэн гэсэн үг тийм ээ. Би байхгүй шүү дээ. Энэ дээр ах шүү дээ. Багшийн дарга парламентын юм нь харагдахгүй байна гэж бодож байна. Би энэ шүүдийн тавиад утсан. 12 дугаар сарын 19-нд 16-ны 06 юм шүү тий. 16-гийн 16-гийн 06. 2. Бүх эрхүүд нь бүгдийг тавьж өгсөн. Удирдагч ах дээр. Юуны тогтоол байсан бэ? Аймгийн иргэдийн хурлын тогтоол уу? Сумын иргэдийн хурлын. За, сумын иргэдийн хурлын тогтоол гэдгийг бас бичвэл. Тэглүү. Сумын гэдгийг урсгалтай бичих байхаа. Сумын 2023 оны ХК бол Тийм байна, тийм байна. Сумын иргэдийн хурлын 2023 оны ХК бол Тийм. Аа. Бичгүү. 12 Аа, зөв. Тэгээ бичих. 19 сарын 16. Одоо шиг. За. За, тийм. Тэгээ хадгалсан. А, болжээ. За. Ингээл энэ мэтчлээ явах нь. За, окей. За, ингээд явна гэсэн үг. Иргэнээ бол бүртгэхэд бол асуудалгүй саяных шиг л явна шүү дээ, тийм ээ. За. Өөр асуух юм байна уу? Өөр асууж дадлага хийх зүйл юу билээ манайхаан? Аа, өөр болжээ болж. Би бүх За, тэгвэл өөр асуух зүйлгүй бол ингээд өнөөдрийнхөө сургалтыг дуусгах уу даа бүгдээрээ. За. За, тэгвэл сургалт дуусгая да. Баярлалаа. Баяртай та бүхэнд ажлын амжилт хүсье. Баярлалаа. Цаажаа байна уу өгшөө? Цааж сонсож байгаа юу хөө? Аа? Цааж төмөр цааж сонсож байгаа юу? Үгүй. Аа, тийм үү. За. За. Та цааж За, баяртай бүгдээрээ. нөгөө Сэлэнгэ аймагт юу яая гэд нэг дамжуулаад өгөөрэй за хаа. За, тэгээ тэрийг би одоогоор ирээгүй байна. За. Тэр нэгийг дамжуулаад өгнө. За, баяртай. За, баяртай..